Арим дэгүр гүзгч таймби синус мэдээлэл хөтөлбөрийн 5 гаргийн дугаар эхэлж байна. Мэдээллийн дугаар нь ахарлан болно. Улсын чиглэлгийн Европын холбоонд бүртгүүлж экспортлоо. Эдийн засгийн банкны хорооны дарга Жэ Батсүр манай аймагт ажиллаж байна. Манай аймаг хуурайшлтын нэн аюултад төвшөнд хүрчээ. Хулгайгаар мод хийсэн тохиолдол 960 сая төгрөгнөөс дээш төргө торгоно. Засгийн газрын зээл тэтгэлэгт хамрагдах хүсэлтэд шаардлага биелүүлсэн соёлтнуудын материалыг хүлээн авч байна. Ундрагс компани хусаа тож суглааны айлснууд тодорсоор байна. Эдгээр уламжлалт мэдээллийн дэлгэрэнгүйд анхаарлаа нуулна. Франц Монголын хамт ажиллагааны хүрээнд улсын цэцэрлэгнийг Европын холбоонд бүртгүүлэх ажлыг зохион байгуулж, манай аймагт улс цэцэрлэгийн газар зүүн заалт хэрэгжүүлэх болсон байна. Өнөөдөр манай аймгийн цэцэрлэгийн тариалд эрхлэгчтэй Франц улсын төслийн зохицуулагч уулзал хийлээ. Франц Монгол улсын хөдөө аж ахуйн сайдмаар хөдөө аж ахуйн салбарт болон төрхөө хэмжлийн хамтын ажиллагааг эрчимжүүлэх тухай санамж өчид 2013 оны 10 сард гарын үсэг дурсан билээ. Энэхүү хамтын ажиллагааны гол зорилго нь Франц Монголын хамтын ажиллагаанд оролцогч талуудтай хамтран Монгол улсад газар зүүн заалтын хамгаалтын системийг сайжруулах, Францын газар зүүн заалтын хамгаалтай бүтээгдэхүүнийг зах зээлд хууль бусаар ашиглахаас хамгаалах, хамтын ажиллагааны хүрээнд Чемфэйжин газар зүүн заалтыг Чемфэйжин нийгмийн зүгээс Монгол улсад хамгаалуулахар тодорхой ажлуудыг хийж бүтээсэн байна. Монгол улс газар зүүн ашигтай өрмөс тогтоц цагаагаар эрсдэл суур амьсгалан газар зүүн заалтаа дахин давтагдшгүй бүтээгдэхүүн бий болоход нөлөөлдөг байна. Тэмээний ноос, Яманы ноолор биологийн цэвэр идэж тэлжээлт мал имах, улаан сармис зүгийн бал, байгалийн зэрлэгч зэрэг нь айрг зэрэг онцгой нэр төрлийн бүтээгдэхүүнүүд дэлхийд өрсөлдөгөөс дахин давтагдшгүй бүтээгдэхүүнүүдийн тоонд орох бүрэн боломжтой юм а. Тэгвэл манай аймгийн цэцэрлэгэн дахин давтагдшгүй бүтээгдэхүүний тоонд орсон бөгөөд манай аймагт улс цэцэрлэгэн газар зүүн заалт төсөл хэрэгжихээр болоод байна. Энэхүү төслийн хүрээнд эхний ээлжинд улсын цэцэрлэгнийг Европын холбоонд хүлээн зөвшөөрүүлж бүртгүүлэх экспорт зөвлөгөө 50 ажиллаж байгаа мэн. Өнөөдөр өгөх төслийн зохицуулагч нар манай аймгийн чадваргийн тариалагчтай уулзлаа. Agricultural product. Тэгэхээр миний Ус аймагт ирсэн гол ажлын маань зорилго нь болохоор Франц Монголын хамтын ажиллагааны шугамар ирсэн байгаа. Тэгээд хөдөө аж ахуйн төсөл нэг төрлийн төсөл хэрэгжүүлэх гэм зорилгоор ирсэн байгаа. Тэгээд гол энэ төслийн маань гол санаа нь болохоор Европын холбоонд усын зөвхөн нөгөө бусад ямар ч цэцэрлэгс зөвхөн усын цэцэрлэгнийг бүртгүүлэх тийм зорилгоор эндэрсэн байгаа. За тэгээд Франц Монголын хамтын ажиллагаа бол нэлээд урт хугацаанд явж байгаа. Тэгээд энэ төслийн яг одоо хамгийн гол юу нь болохоор хамгийн гол нь газар зүйн заалтын чиглэлээр явагдах нь энэ юуны төслийн гол юу нь байгаа. Гол санаа. Тэгээд усын цэцэрлэгэн бол ус цэцэрлэгмаас маш онцлог. Тэгэхээр зөвхөн ус аймагт л одоо энэ хэрэгч. За бид нар мэдээж төслийн удаан хугацаанд одоо үргэлжлүүлэн гэдэгтээ итгэж байгаа. Тэгээд яг энэ усын хамгийн гол нь болохоор усын цэцэрлэгнийг эхний ээлжинд нөгөө оюуны өмч одоо Европын холбооны оюуны өмчөд бүртгүүлэх явдал эхний ээлж чухал байгаа. Тэгээд хэрэг тийж чадсныхаа дараа бид нар Франц буюу дэ бусад Европын холбооны улсуудад экспортлох тийм боломжууд гарч ирэх юм аа. Тэгэхээр одоо нэг төрөний хэлсэн яг ус цэцэрлэгэн гэдэг маань хамгийн одоо нөгөө онцлог цэцэрлэгэн зөвхөн устдал ургадаг онцлогтой учраас мэдээж үр дүн нь болохоор усын ард түмэндл гарна. Одоо дор аяжлаа одоо бүс нутгийн хөгжил интерес ахуулаад тэгээд хүмүүсийн ажлын байр нэмэгдэхээс эхлээд олон төрлийн давуу тал гарч ирж байна. Газар зүүн заалтын давуу тал нь хөдөө орон нутгаас гаралтай үндэсний бүтээгдэхүүний үйлдвэрлэлийг дэмжих, орон нутгийг хөгжүүлэх Монгол гэсэн газар зүүн заалтаа бүтээгдэхүүн дэлхийд өрсөлдөж, тэр хэмжээгээр үн чанар ашиг нэмэгдэж, эдийн засгийн өндөр үр дүнтэй юм а. Газар зүүн заалтыг ашигласнаар үйлдвэрлэгчд зах зээл дээр танигдж, үргэлж дээд үнийг тогтоодог. Хүнсний бүтээгдэхүүний зах зээл илүү олон улсын чанартай болж, тогтвортой зах зээлийн гол их сөрүүлж болдог байна. Эдийн засгийн нөхцөл байдал хүндхэн байгаа өнөө үед эдийн засгийн банкны хорооны дарга баруун аймагуудаар ажиллаж байна. Өнөөдөр манай аймгийн төрийн албан хаагчтай уулзаж эдийн засгийн хүндрэлээс гарах асуудлын талаар санал бодлоо солилцлоо. Улсын их хурлын гишүүд эдийн засгийн банкны хорооны дарга Жэ Батсүр баруун аймагуудад ажиллаж байгаа бөгөөд өнөөдөр манай аймагт ажиллаж байна. Банкны хорооны дарга улс орны эдийн засгийн өнөөгийн нөхцөл байдлын талаар төрийн албан хаагчдад мэдээлэл өгснөс гадна санал хүсэлтийг нь сонсож тэдний сонирхсан асуултанд хариулт өгсөн юм а. Энэ баруун бүс нутгад ажиллаад Ховд Баян Улгийн аймагт ажиллаа. Тэгээ энэ орон нутгийн бүтээн байгуулалт орон нутгад манай эдийн засгийн банкны хорооны чиглэлийн хуулийн хэрэгжилт за мөн одоо дэд үтсийн салбарын бүтээн байгуулалт усан цэглэгээ станц хөшөөтийн нүүрсний уурхай гэдэг олон байгууллагууд за мөн одоо аймгийн төрийн албан хаагч нартай уулзаж ажил байдлын
талаар сургалт семинар зохион байгуулад явж байна. Тэгэхээр эдийн засгаас хүндрэлтэй байдалд орсон гэж яриад байгаа шүү дээ, тийм ээ. Ер нь эдийн Монголын эдийн засгийн нөхцөл байдлыг ямар төвшөндөө? Тэгвэл ер нь бол бас төсвийн орлого бүрдэж өгөхгүй, хөрөнгө оруулалт буурсан энэ төр асуудлууд бол байгаа. За энэ талаар бас их хурлаас намрын чуулган завсарлахын өмнө 2 дугаар сарын 18-нд тогтоол гаргасан. За энэ тогтоолыг хэрэгжүүлэх төлөвлөгөө гаргаад ажиллаж байгаа. Өөрөөр хэлбэл төсвийн орлогыг нэмэгдүүлэх төлөвлөсөн, хууль болгож батлагдсан одоо үндсэн чиглэлийн дагуу бүтээн байгуулалтын ажлуудыг хийж дуусгах гэх мэтчлэн төсвийн орлогыг нэмэгдүүлэх боломжийг бүрдүүлэх, хөрөнгө оруулалтыг бүрдүүлэх асуудал дээр бол ажиллаж байгаа. Тэгээд үр дүнгээ өгөх ахаа гэж ойлгож байна. Өндөрл бэхжээс гарах арга хэмжээний хөтөлбөрийн хэрэгжилтэнд одоо бас үнэлт дүгнэлт өгч ажиллах байхаа гэж бодож байна. Усчуудын амьдрал бас таарах юм байна л да. Усчууд хилдэггүй Монголын амьдрал бас эдийн засгийн хямралаг яриаддаг. Яг эдийн засгийн үнэхээр хүндэрсэн байна уу яг нөхцөл байдал. Гэхдээ ер нь бол энэ бодтой шүү дээ. 14 онд ч гэсэн 13 онд ч гэсэн төсвийн орлого бол бүрдэж чадаагүй. Их 80 гаруйгаар одоо ингээд тасраад өөрөөр хэлбэл тэгээд төлөвлөсөн маш олон бүтээн байгуулалтуудаа хийж чадахгүй хууль болоод батлагдсан юм л байгаа шүү дээ. Тэгэхээр эндээс нэг одоо ганцхан энэ зүйлээс харахтал одоо бодтой сайн байна гэж хэлэх боломжгүй байхгүй. За бараа бүтээгдэхүүний үнийн өсөлт бол маш их байна. Үн өсөж байна шүү дээ, тийм ээ. Тэгэхээр эндээс ингээд харахад бол ажлын байр одоо хомс байна. Хүн болгоны орлого муудж байна. А зүгээр манай монголчууд маань бас мал аж ахуй энэ төр дээрээ суурлаад мал аж ахуй жоохон өсөлт гарчглаа. Эндээ тулгуурлаад ингээд яваад байгаа болохоос зүгээр ер нь бол ажлын байр нэмэгдүүлэх бүтээн байгуулалтын шинж чанартай ажлууд бол бас тийм олигтой үр дүнд хүрэхгүй байна. За гадаадын хөрөнгө оруулалт бол эрс буурчглаа сүүлийн он жилүүдэд. Тэгээ энэ мэд хүчин зүйлүүдээс харахад бол яа харахгүй сайн байна гэж хэлэх үндэслэл байхгүй шүү дээ. Мөнгөний үн, валютын үн ханш харьцаж байгаа ханш энэ төргээд аваад үсэх юм бол төгтөл. Улсын төвөр төрийн албан хаагчид иргэдийн амьдрал хүндхэн байгаа хэлж байна. Сэма тэгвэл эдийн засгийн байнгын хорооны дарга Батсүр Монголын эдийн засаг хүндхэн байдал байгаа хэлээд төрийн албан хаагчдын оролцоо зүхлийг онцолж байлаа. Ингээд хөдөө сумуудаар ажиллаж байгаа нь эдийн засгийн хямрал бүс нутгуудад хэрхэн нөлөөлж байгаа болон бүтээн байгуулалтын ажил хэр төвшөнд явагдаж байгаатай танилцах зорилготой юм байна. Манай амиг элтгүү Монгол орны 60 гаруй хувийн хорь ажлын 80% төвшөнд хүрээд байна. Үүнтэй холбоотойгоор гал түмрийн аюул гарах эрсдэл өндөр түвшинд хүрсэн учраас дараах сэрэмжлүүлгийг хүргэж байна. Мөнийн жил Улаансуумаас модны лимит олгохдохгүй байгаатай холбоотойгоор модны хулгайчтай хатуу тэмцгээ байгаль хамгаалагчид анхааруулж байна. Овсгэлтгүй Монгол Улсын гадар нутгийн 60 гаруй хувийн хорь ажлын 80% төвшөнд хүрээд байгаа маа. Тиймээс ард иргэдийг ОХР-ийн төмрөөс урдчлан сэргийлэхийг байгаль хамгаалагчид анхаарууллаа. Онгарсаар улсын хэмжээд 91 удаагийн ОХР-ийн төмөр гарсан байна. Иймд хорь ажил ихтэй үед ОХР-т ил задгай гал түлхэхгүй байх, төлсөн гал, татсан тамхины гал, цог, нурмыг бүрэн унтраах, төмөрт нэрвэгдэж болзошгүй нутаг дэвсрийг хамгаалах зорилготой болгох, машин техникийн утааны янданг орч баригчтай болгох, гэр байшин малын хашаа сарагч үйлс тэйжээд хутгийн нэргийн тойронд 600-аас дөшгүй метрийн өргөнтэй цуруу татах, айл өрх бүр халуун үнс нурмиг тусгаалын бэлдсэн таглаа бүхий нүх саунд хийж унтраах баг зэвсэгтэй байх онцгой тохиолдол онцгой байдлын алба болно. Орон нутгийн засаг захиханд мэдээлэх төмөр унтраах ажиллагаанд иргэний үүргийн дагуу оролцохыг давхар анхаарууллаа. Өөрийн төмөрөөс үргэлжлэн зэрэглэх талын талаар холбогдуулсан ард иргэд бол одоо ингээд намрын хөвөр ажилтгэлсэн хөвөр ажилтгийг эхэлж байгаатай холбогдуулна. Хөдөө одоо жимс төөх тэгээд одоо энэ байгалийн дагалт хойлгуулна. Янз бүрийн үйл ажиллагаагаар явж байгаа хугацаанд галтын өрөөнд хуулиас өрсөн зэргийлэх талаар хуулийн дагуу ер нь зүрэн баримтаар ажиллахгүй бол цаашд бол энэ нөр манайх хөөрэшлэгтэй. Ялангуяа энэ хот цагаан чулууд сунхар энэ амралтын чиглэлд жимс төйсөн хүмүүс их тохол тийм юутай байна. Бас жимс төйсөн хүмүүс их их магадлалтай. Нэгдүгээр, хоёрдугаар тул энэ одоо энэ байгалийн жамаар ургаж байгаа жимс бол манай энэ баруун бэлийн чиглэлд бол жимс ургахгүй байгаа гэдгийг бол ард иргэд тусаа харуул байна. Ягаад гэхээр бол тэндэл энэ жилийн хувьд бол тэгж нэг улаал зургийн үзэл зэрэг нь тошлоо гэсэн жимс бол өргөн бол маш их байгаа. А юуник далиндүүлээд бас хүмүүс хөвж тийшээ бол амар цугаалга хийсний дагуу жимсний нэрэтлэр яваад өөрөө ха төлсөн гол
гал болон тэн дээр асаасан бүх гал ухраж явахыг бол ард иргэд бас сэрэмжлүүлж байна. Ард иргэд бол анхаарч яг тухайн үед одоо явж байгаа чиглэлдээ бол байгаль орчны ажил жуулчлан газар бол манахаас бол тийм чиглэл тэгж явж тийм үйл ажиллагаа явуулах байна гэсэн зөвшөөрөл авах хэрэгтэй байхгүй юу? Ер нь байгаль орчноос тэр жирмийнхаа дагуу энэ ард иргэд бас аврагцгалах хэвээр анхаарч ажилламаар байна л гэж. Энэ жил мод бэлтгийг зөвшөөрлөх цагаан хайрхан өндөр хангад зүүн хангад түргэн сумуудад олгосон. Улаан сумд энэ жил модны лимит олгохгүй байгаа тоолботоор улаан сумын засаг дарганда байгаа газраас мэдээлэл хийлээ. За намар олжтой халууд бол бас ард иргэдийн дунд бол одоо төлшөө бэлдэх модны одоо чиглэлийн одоо сумууд бол лимиттэй байгаа. Сумуудаас бол зөвшөөрөл авахтаа гарал үүслийн эрхлэгтэй яг хөл дөрвийн дагуу явах хэвээр. За манахас бол тухайлсан зөвшөөрөл байхгүй. Тухайлсан зөвшөөрөл байхгүй. Тэгэл одоо энэ хүмүүс ч юм бол ер нь энийг дайлимдүүлээд бас наан цаанаас бичгээргүй юм авах юм бол өөрөстэй бол хэрэг төвсөд оролцолно гэдгийг бол хатан анхааруулъя. Тэгэд өөрийн хуулийн дагуу бол яг тухайн үед зөвшөөрөгдсөн газраас нь зөвшөөрөлтөө сумуудаас нь юм уу тэр тухайн гарал үүслийн эрхлэгтэй яг хууль дэрмийн дагуу бол явж байгаа усууд бол өдр хэнэлт тавьж байна. Ер нь тэгээ модны холгоо бол одоо гарах үйлдэл бол их магадлал их өндөр. Энэ жил улаан өмд бол ямар нэгэн лимит байхгүй. Тийм учраас энэ билээс гараад одоо нэг зүгээр нэг дар зав нэг гişэ өвн одоо тийм л юм авна хөөрэм авна гэсэн хүмүүс зөндөрж байгаа байхгүй. Тэр хүмүүс бол тэр ер нь ямар нэгэн гоожин төрөөс өгөхгүй байгаа. Тэр хүмүүс өөрөө тэгээд нэг хөөрэм юм өөрсдийнхөө сэтгэлийг хөөрөөд авчихад байрагдах юм бол тэр нь бол цалингийн дууд хэмжээ 22,200 мөнгө. Тэрнээс дээш гарах юм 960 мөнгөний дургуултаа болно. Өөрөстэй бол өнөө төлөвлөөс сална. Ямар нэгэн хөөрөөч гэсэн дар зүзэр гисүүч гэсэн тухайн үеийн нүтгт төсгөлтөөр зөвшөөрлөөр бэлтгэдэг, зөвшөөрлөөр явуулдаг гэдгийг л ард иргэд бол анхаарах хэрэгтэй гэдгийг л загч хэлж байна. Иргэд санаатайгаар төршний мод мэлтгэсэн тохиолдолд машин техникээ хураалгах, хөдөлмөрийн хөлсний доод хэмжээг 5 нугалсантай тэнцэх хэмжээний мөнгө торгул ногдуулах юм байна. Засгийн газрын зээл тэтгэлэгт хамрагд төсөлтөд шаардхангсан оюутнууд бич хөрөмтэй бүрдүүлэн сумынхаа тамийн газрын даргатай уулзсан бүрдүүлс суралцагч өөрийнхөө сургуулийн сургалтын албанд 9-р сарын 1-ээс өмнө өх ёстой юм байна. Засгийн газрын зээл олох тухай 2012 оны 19-р тогтоолын 1-р хавсралтаар эсвэл төрхийн шалгалтанд 600 буюу түүнээс дээш оноо авсан эсвэгч суралцаж байгаа бол 2.8 болон түүнээс дээш голч дүнтэй суралцаж байгаа оюутан, хагас өмчийн суралцагч, малчин үрхийн суралцагч, үндэсний статистикийн хороноос тогтоосон бүсийн амжиргааны түвшингээс доогуур орлоготой өрхийн болон гэрээ зэргийн албыг хаасан суралцагч төс зээлд хамрагдах боломжтой юм аа. Харин тэтгэлгийг засгийн газрын тэтгэлэг олох тухай 2014 оны 71-р тогтоолын 4-р хавсралтаар бүтэн өмчин өөрөө хөгжлийн бэрхшээлтэй болон эцэг эхэн хөгжлийн бэрхшээлтэй хөдөлмөрийн чадвараа алдсан өрхийн нэг гишүүн хоёр улсын засгийн газрын хоорондын хэлцээрийн дагуу Монгол улсын дээд боловсролын сургуулийн байгууллагад суралцаж байгаа гадаад иргэн багш бэлтгэдэг төрөмчийн ихтэй сургуульд багш мэрэгчлэр эсвэгч нь эсэлт төрхийн шалгалтанд 650-750 оноо авсан бол сургуулийн төлбөрийг 50%, 751-ээс дээш оноо авсан бол 100% гэсэн нөхцөлтэйгээр хамруулах юм байна. За эсэлт төрхийн шалгалтанд 600-аас дээш оноо авсан одоо суралцагч за мөн суралцаж байгаа одоо оюутан бол 2.8-аас дээш одоо голч дүнтэй суралцж байгаа энэ оюутнууд сургуулийн төлбөрийн одоо зээлд одоо хамрагдах эрхтэй байгаа. Тэгэхээр ийм одоо нөхцөл шаардлагыг хангасан одоо оюутнууд энэ нь болохоор хагас өмчийн суралцагч, за малчин үрхийн суралцагч, өрхийн нэг гишүүнд одоо ногдох орлого нь үндэсний статистикийн хороноос одоо тогтоож өгсөн одоо бүсийн амжиргааны түвшингээс доогуур орлоготой ийм суралцагчд хамрагдана гэж байгаа. Манай аймгийн хувьд бол нэг гишүүн ногдох орлого нь 164,200-аас одоо доош одоо орлоготой байгаа нөхцөлд хамрагдана гэж байгаа. За мөн гэрээ зэргийн албыг 2 жилээс одоо доош хугацаагаар хаасан суралцагч ч байгаа. Ийм одоо оюутнууд маань одоо энэ нөхцөл шаардлагыг хангасан оюутнууд маань бичгээрмтэй бүрдүүлээд одоо тухайн сургуульдаа 9 сарын 1-ээс өмнө нэгний дотор одоо аваачч өгөх шаардлагатай байгаа. За мөн засгийн газрын 2014 оны 71-р тогтоолоор бол тэтгэлэг олох тухай одоо журам үйлчлэл явж байна. Энд бол нэгсэндээ буцалтгүй тусламж гэж ойлгож байна. Бүтэн өлчин суралцагч, за хөгжлийн бэрхшээлтэй суралцагч өөрөө хөгжлийн бэрхшээлтэй эсвэл эцгийнх нь
хоёулаа одоо хөгжлийн бэрхшээлтэй ийм бакалаврын одоо хөтөлбөр суралцж байгаа одоо суралцагч хамрагдана. За мөн хөтөлмөрийн чадвараа одоо бүрэн алдсан гишүүнтэй өрх юм бакалаврын хөтөлбөрийн одоо нэг суралцагч хамрагдана. За мөн хоёр улсын засгийн газрын хоорондын одоо хилцээрийн дагуу Монгол улсын дээд боловсролын сургалтын байгууллага суралцж байгаа гадаад иргэн за мөн багш бэлтгэдэг төрөөм чигтэй сургуульд багш мэрэгчлэр одоо хэлсэн эсгч нь эсийн ерөнхий шалгалтанд одоо 650-аас 750 оноо авсан бол сургалтын төлбөрийн 70%, 751-аас дээш оноо авсан бол сургалтын төлбөрийн 100% нь одоо тэтгэлэгт ингээд хамрагдаж явж байгаа. Өмнөх жилүүдэд зээл тэтгэлэгт хамрагдах оюутнууд аймгийн засаг даргын тодорхойлолт авч бичиг баримт бүрдүүлэхэд хүндрэлтэй талууд гардаг байсан бол энэ жил тухайн сумынхаа засаг даргын тодорхойлолтыг бусад бичиг баримтуудын дагуу бүрдүүлэх юм байна. За урд нь бол энэ одоо зээл тэтгэлэгт хамрагддаг оюутнууд маань аймгаас одоо тодорхойлолт аваад за мөн багийн даргын тодорхойлолт авал ингээд явдаг байсан бол одоо сумын засаг даргын тодорхойлолтыг одоо тодорхойлтын хамт за мөн одоо одоо бүтээн чинь суралцагч гэж байгаа бол зөхийн нас орсны гэрчлэгээ авдаг ч юм уу за хөгжлийн бэрхшээлтэй эсвэл зөхийн хоёлын хөгжлийн бэрхшээлтэй гэж байгаа бол энэ чиглэлийн холбогдох одоо бичиг баримтаа бүрдүүлээд тухайн сургуульд одоо хөргөж өгдөг болсон байгаа. За аймгийн сумуудад бол энэ хоёр тогтоол энэ хоёр одоо журам маань сумын одоо тамгын газрын дарга за одоо тухайн сумын застрын хамгийн газрын нийгэм бодлогын одоо зөвсөлт хариуцсан мэрэгчлэлтэн гэсэн нэг хүмүүс байна. Эн хүмүүстэй холбогдоод шаардлагатай одоо бичиг баримтаа бүрдүүлээд одоо явхаар байгаа. Тэгэхээр одоо холбогдох одоо мэдээллийг авахыг хүсэж байгаа бол аймгийн застрын хамгийн газрын одоо 216 тоот өрөөнөөс ирж одоо мэдээллийг авах боломжтой байж байгаа. Засгийн газрын зээл болон тэтгэлгийн тухай илүү дэлгэрэнгүй мэдээллийг аймгийн засаг даргын тамгын газрын боловсрол шинжилгээ хариуцсан мэрэгчлэлтэн дээр очиж авах боломжтой юм. Ондрогос компаниас үйлчлүүлэгчтэй зориулан явуулж байгаа хонжорт суглаат айны 5 дахь удаагийн наадстангууд тодорлоо. Манай компаниас зохион байгуулж байгаа суглаат худалдааны 5 дахь шатны тохиолдолд өчтөр амжилттай явагдаж дууслаа. Тэгээд өчтөр шууд эфирээр тодорсон 13 наадстангийнхаа төлөөллийг одоо бидний Ондрогос дээрээ ингэж суглуулад шагналыг гартуулахд бэлэн боллоо. За энд ирсэн наадстангуудаас эхнээсээ шагналыг нь юу 12 вольтер ажилладаг. Зүгээр машиныхаа асаагуур цалгаад машинаа цэвэрлэх боломжтой гэдэг. 12 вольтын асаас асхватер гэдэг байна. Жолооч нар өрнүүлж энэ зүүнийх хамгийн том шагналын сантай суглаад худалдааг Ундр Ус компани зарласан билээ. Хөдөлт наултын 10,000 төгрөг тутамд нэг ширхэг суглаад дагалдаж 10 ширхэг суглаад тутамд алтан суглаа авч супер хонжот оролцох эрхтэй болох юм а. Тэгвэл 15 хоног тутамд 39 саадсан тодруулдаг энэ хөрөмшүүл суглаад худалдаа 5 сарын 15-наас эхэлсэн юм а. Харин өнөөдөр 5 дахь удаагийн азтангуудад тодруулаад байна. Азтангууд 12 вольтын дугуй хийлэгч 300,000 төгрөгийн хөдөлт наулт хийх эрх хоцсон байна. Урд нь азтан болж байгаа үгүй. Адстан мэсэн баяр тайна. Ханхудаа ойлч. 12 вольтын дугуй хэлж авсан дадтан болсон баяр тайна. Аа баярлаа. Ундр Ус компаниар үйлчлүүлээд адстан мэсэндээ маш их баярлж байна. Тэгээд Ундр Ус компани хамт олон ажлын өндөр амжилт хүсье. Шударга зөв суглаа явдаг юм байна. Тэгээд эн компанир байгаа нэг сууж ягараа гэж ус дэрэгтэй уриалъя. За уртлын суулга бай шалгуулж авч ирсэн. Тэгээ одоо энэ 300 мөнгө төгрөг хүчлээ. Сэтгэл их өндөр вэ. За тэгээд нийт жолооч нартай хандаж энэ ундраг усын суугаар төгтөсөн хамрыг дараа шилмэрэн тэмн зөв юу гэдэг юм бэ? За суглаат худалдаа 9 сарын 8 дуусах бөгөөд супер шагнал болох Фирус 20 маркийн машины эзнийг энэ өдөр тодруулах юм байна. Суглаат худалдаа үргэлжлүүлсээр байх тул Ундр Ус компани шатхуун түгээх станцаар үйлчлүүлж адстан болохыг мөн уриалж байна. Жолооч таны хүсэл сонирхолд нийцгүй шагналууд таны хүлээж байна. Шагналын сан 35 сая төгрөг бөгөөд 15 хоног тутамд 39 адс нийт 333 адстан тодруулах юм. Хэсэг цаг нэрклан сурталчилгааны дараа MBC News мэдээллийн хөтөлбөрийг үргэлжлэе. Хүлээж авч байна.